Дээгүүр өнгөрөх баярын бэлтгэл эхэлж байх үед хөл өмэн ихтэй гудамжаар хүн танихын аргагүй болтлоо зодуулж модон загалмай үүрсэн нэгэн эрийг олон түмэн харж байлаа. Тэд цэргүүд өөрсдийн хийдэг зүйлээ хийж байгааг харсан. Шашны удирдагчид нэгэн асуудал шийдэгдсэнд сэтгэл хангалуун байгааг бас харсан. Тэд хотын хаалганы гадна болж буй олонний өмнөх цаазыг харсан юм. Махан бид хадаас зоогдож, цус модыг бодож, эд дунд өдөр харанхуй нөмөрхийг тэд харсан. Тэд бас басамжлан доромжлохыг сонссон, ойлгохыг сонссон, гүйцэлдлээ гэж хэлхийг сонссон. Газар дээрээс харахад энэ бүхэн гарц хөхрөл, доромжлол мэт харагдаж байлаа. Есүсийн шавнарын нүдэнд ч гэсэн зөвхөн зовлон зүдгүүрэл харагдаж байсан. Гэвч тэдний харж чадаагүй зүйл бол өөр төлөгдөж байсан явдал юм. Тэд хэдэн зууны өмнө Исаягийн бичсэнчлэн эзэн бид бүгдийн нүгэл хилэнцгийг түүн дээр тогсон гэдгийг харсангүй. Бурхан тэнд солилцоо хийгдэж байгааг харсан. Паул хожим нь мэднийг түүний дотор Бурханы зөвхт байдал болгохын тулд нүглийг үл мэдэх түүнийг бидний төлөө нүгэл болгосон юм гэж бичсэн байдаг. Энгийнээр хэлвэл бидний гэм буруу Христ дээр тохогдож түүний зөвхт байдал бидэнд тооцогдсон юм. Өрийг зүгээр л цайруулж эсвэл үл тоомсорлоогүй, харин төлсөн юм. Загалмай бол цус нэхэж буй хатуу сэтгэлд Бурханы дүр зураг биш ээ. Энэ бол эцэг хүү хоёр хайрын шаардлага, шудраг ёсны нэхэмжлэлийг гүйцэлдүүлж буй хэрэг юм. Энэ бол хяналтаас гарсан уур хилэн биш, харин шудраг ёсоор дамжин ажиллаж буй нэгүүлсэл юм. Израилийн түүхэн дэх тахил бүр энэ л мөчийг зааж байсан. Дээгүр өнгөрөх баярын хураг бүр, тахилын ширээ бүр, уучлал гуйсан шивнээ бүр үүнийг чиглэж байлаа. Есүсийг гүйцэлдлээ гэж хэлэхэд энэ нь бууж өгсөн хэрэг биш, харин тунхаглал байсан юм. Өөр бүрэн төлөгдсөн. Өөр нь биднийх байсан ч бид хизээж өөрсдөө түлж чадахгүй байсан. Ямар ч их хичээл зүтгэл, сайн үйлс эсвэл шашны зан үйл биднийг Бурханаас тусгаарлсан тэр гмийг арилгаж чадахгүй байлаа. Тэрхүү өрийн үлдэгдэл бидний төлөх чадвараас хэтэрсэн байсан юм. Харин Голготын толгод дээр төлбөрийг таны өмнөөс хийсэн. Та зөвхөн үүнийг хүлээн авахт л хангалттай. Та үүн дээр юу ч нэмэхгүй. Та үүнийг сайжруулах чадахгүй. Өөрийнхөө өрийг өөрөө төлөх гэж оролдоход зогсоож, харин түүний гүйцэлдүүлсэн ажилд итгээрэй. Үүнийг л бичээс гэмшил ба итгэл гэж нэрлэдэг. Өөрийн хичээл зүтгэлээс эргэж түүний хийсэн үйлсэд найдахыг хэлнэ. Дэлхийн ертөнц үхэл, ялагдал гэж харсан бол харин Бурхан хүлээн авсан бүхэнд зөвхт байдал, аврал, жинхэнэ эрх чөлөө гэж харсан юм.